5 замын баялдаан 4-р бүлэг 3-р хэсэг Монголыг дайлах цэргийн өвөр Монголд орж суусан байдал 1912-оос 1913 оны хооронд дундад эргэн улсын Монголыг дайлах цэргийн бодит байдлын тухай материал үндсэндээ олдохгүй байх тул нарийн тодорхой эзэмших явдал нь нэлээд хүчирхтэй байна. Гэвч энд Японы талын сурвалж материалыг үндэслэж Бээжин хүрээний зууралдаан үүснээс нааш 1912 оны сүүлчийн хугацаанаас өвөр Монгол болон түүний зах хязгаар оронд суугаа дундад эргэн улсын Монголыг дайлах цэргийн бодит байдлыг нэг хэмжээнд мэдэж болно. Эргэн улсын Монголыг дайлах цэрэгт хамаа бүхий мэдээний тухай Японы гадаад яамны тэмдэглэлд байгаа түүхэн материалын үнцэн нь анхаарлыг татах ёстой. Жишээлбэл тухайн хэрэгт холбогдсон дундад улс Монгол цаашлбал Оросын талын түүхэн материалд ч байхгүй чухал мэдээг Японы данс архивуудаас хайж болно. Тухайн үед Японы засгийн газар голдуу Хятад ба Орос гэх хоёр шугамаар цэргийн явдлын тухай нууц мэдээг чухалчилж байжээ. Тэр нь Японы гадаад явдлын яамнаас гадаадд томилсон байгууламжийн эзэмшсэн нууц мэдээ болон Японы засгийн газар болон цэргийн захиргааны тусдаа томилсон хүмүүсийн чухалчилсан нууц мэдээ болно. Тэгвэл өгүүлэн бүхий дансан дотор Дайсуугийн тэргүүн он буюу нийтийн тооллын 1912 оны 9 сарын 11-ний өдрийн Като айрмын дүүдүү захиргааны хуурай замын цэргийн зөвлөгчийн дарга Хосын ногоос гадаад явдлын дэслэгч Күрээчэд өгсөн нууц мэдүүлэлт гэсэн баримт бичиг хадгалагдаж буй. Тус баримт бичигт хар мөрөн мужийн Монголыг дайлах цэргийн байдал доорх мэт тэмдэглэгдэжээ. Хар мөрөн мужийн Монголыг дайлах цэргийн хуваарлт хийгээд цэргийн байрлуулалт. 1. Монголыг дайлах цэрэг Иштавын газар Танзи чан хот 2 дугаар замын явган цэргийн анги 1-р батальон 1 харуул Танзи чан хот байрлуулалт 2 дугаар замын явган цэрэг анги 1-р батальон 2 харуул Даалитэн 2 дугаар замын морд цэрэг анги 1-р батальон 2 дугаар замын морд цэрэг 2 дугаар батальон 1 харуул Жирэмд 2 дугаар замын морд цэрэг анги 2 дугаар батальон 2 харуул Шан ой модны үйлдвэрт 6 дугаар замын явган цэрэг 1-р батальон Дарсун өртөө 6 дугаар замын морд цэрэг анги 1-р батальон Зунду Танхим 6 дугаар замын морд цэрэг анги 2 дугаар батальон Дайлитэн 6 дугаар замын морд цэрэг анги 3 дугаар батальон Муусин өртөө 2. Монголыг дайлах цэргийн нэмэн тусалсан цэрэг анги 1-р замын явган цэрэг анги 1-р батальон Цэцгэр хотод 1-р замын явган цэрэг анги 2-р батальон мөн Цэцгэрт 1-р замын морд цэрэг анги 1-р батальон мөн Цэцгэрт байрлуулжээ. 1-р замын морд цэрэг анги 3-р батальон Цэцгэрт 9-р замын явган цэрэг анги 1-р батальон доторх нэг салаа Дайлан дүнд 9-р замын явган цэрэг анги 2-р батальон Цэцгэрт 9-р замын морд цэрэг анги 1-р батальон Элмүсэ Куэд 9-р замын буут цэрэг анги 1-р анги 8-р буут анги 2-р буут анги Цэцгэрт байрлуулах. Цус материалд 1912 оны 9 сарын үеэр өвөр Монголын зүүн хэсгийн жирмийн чуулганы умард хэсэг хөлөн буурын өмнөд хэсэг орчимд тухайлбал одоогийн хар мөрөн мужийн ном мөрний сав газар өвөр Монголын Хянган аймгийн нэг хэсэг газар орон дахь эргэн улсын цэргийн байрлуулалтын байдлыг илтгэж буй. дундад эргэн улс хүчирхэг цэрэг ангиа төвлөрүүлж зүүн хэсэг орноос дайралт хийх гэж байжээ. Үүний тухай мөгдний цагийн сонинд доорх мэт тэмдэглэж буй. Гадаад Монголыг эсэргүүцэхэд урьдаар өвөр Монголын зүүн Монгол зүүн хойд 3 мужаас гар орох хэрэгтэй. Сэргийлэлтэн чангатгах хэрэгтэй.
сэргийлж дээлсний дараа сая дайтаж дайлнаа. Одоод нэгэнт бэлтгэж дуусжээ. Тухайлбал Ар Монголыг дайдах үе дурдаар Өвөр Монголын зөв хэсгээс эхлэх гэсэн байлдах бодлогын чиглэлтийг 12 сарын эхний үеэр нэгэнт тогтжээ. Нөгөө төөгөөр эргэн улсын цэргийн талаас дайдах бэлтгэлийн урагштай гэж байх талаас үзвэл Богд хааны засгийн газрын цэргээс тийм их сүрдэж байхгүй. Гэдэргийн өөрийн цэргээ дэмжих бололцоо өндөр хэмээн үзсэн Өвөр Монголын суугуул ардад урвсан дээрэм Богдын цэргийн хэлж байна. Ингэж улайр нь догшиж байхад хэрвээ засгийн газрын авах овор жич арга цаах арга бодлогоо ил Монгол хушуунд мэдүүлэхгүй бол харилцан үргээх магад хэмээн Ар Монголын урвсан цэргийн түрэмгийлэх ажиллагаа нь Өвөр Монголын ил хушуунд аюул зовлон ачирч өгөх юмаа гэж ихээр ухуулгын ижил хийж байжээ. Бас Өвөр Монголын ван гүн нарт эл зүйлийн онц харгалзах нөхцөл болон хөхүүлэл шагнал олгохоор тогтоож Богд хааны засгийн газартай нийлэлцэхийг зорьсон ван гүнтэй эвлэрхээр чармаажээ. Ингэж заримыг нь элбэн тохинулж, заримыг нь зэвсэг түчнээр эргшээж, дайн үүсэх хүртэл Өвөр Монголын нилээд газар эргэн улсын хүчин нэгэнт нэвтрэн орсон байжээ. 5 дугаар бүлэг. Өвхөр жилийн өвмөний тухай нийтлэл 1. 1-р хэсэг эхлэлт. Богд хаант засгийн газар байгууламжтагцаа Өвөр Монголын ил хушуу чуулганы ван гүн нарт Монголд нэгэнт орохыг уриалсан ятгалгын бичиг тархав. Дахин 1912 онд Богд хаант засгийн ван гүн ноёд түшмдийн хурал дээр Өвөр Монголын 6 чуулган 24 аймгийг үлдэгдэл үгээгээр дайлан төвшөтгэх чиглэлтийг тогтоосон бөгөөд хурлын дараа удалгүй Өвөр Монголд нууцаар хүн томилон илгээж Өвөр Монголын ван гүн ноёдтой хамжин тэмцэхийг хүсв. Мөн энэ үеэр Богд хааны засгийн газар болон Бээжингийн засгийн газрын хоорондын харилцаа явцгүй мөртлөө улам бүр муудсаар байжээ. Үүний нэг шалтгаан нь Богд хааны засгийн газар Ар Өвөр Монголыг нэгтгэх бодлогоо шургуу үргэлжлүүлж байхад эргэн улсын засгийн газар өөрийг нь манжийн Чин улсын өв залгамжлагч болох бөгөөд угийн Чин улсын эзлэж байсан нутаг дэвсгэрийг тэр чигээр нь залгамжлан авч эрхшээх ёстой гэж үзээд 5 угсаатны бүгд найрамд тулс байгуулах хэлбэрээр Монголыг эргэн улстай нийлүүлэх бодлого явуулсантай холбоотой юм а. Эргэн улсын ерөнхийлөгч Юан Шике олон сайхан шан харамж амлан Жавзан дом хутагтыг биедэн татахыг оролдсон боловч Жавзан дом хутагтыг Монголын тусгай тогтнолоос татгалзуулж дийлсэнгүй. Богд хаан Жавзан дом хутагтаас ерөнхийлөгч Юан Шикад явуулсан захилагаанда Монголыг эргэн улстай нийлүүлэх бодлого бол түүхийн ямар ч үндэсгүй гэж хариулахын хамт хоёр улсын хооронд найрамдлан харилцаа байгуулах нь харин зүйтэй юм гэж санаачилж байв. Тухайлбал 1912 оны өвөл Богд хаанаас Юан Шикад илгээсэн нэгэн загталд өгүүлсэн нь манай хоёр улс бол цөм урд Чин улсын төшмөл ард мөн. Чин улс засгийн явдлыг сайнаар явуулаагүй тул тус тусдаа цагийн улирлыг дагаж өөртөө улс байгуулж өөрийн ардаа эзэлсэн байна. Эрхэм та эргэн хүмүүний эзэн болж би Монгол хүмүүний эзэн болж манай улс байгуулагдсан нь эргэн таны улс байгуулснаас урд ижээ. Харилцан өшөөтэй болох ёсгүй мэт гэж захидлын төгсгөлд эргэн улсын эрх баригчдад хандаж хэрвээ цэрэг хэрэглэхэд хөрвөл аль этгээдийн хүмүүн эд дэви хохирон олныг зовоон гаслах нь магад хэний этгээд дийлэгдэх нь бурхан тэнгэрийн туслалд буйгаас ус хүмүүний санаагаар үл болно. Жич эрхэм танаа бодсон дээрээ бодохыг сануулan үүний тулд их амрыг ирж хариу үгийг хүсье. Монгол улсын хаан ёслов гэжээ. 1912 оны сүүлийн хагас жил эргэн улсын цэрэг Өвөр Монголын олон газарт улмаар давшин орж суужээ. Нөгөө тээгүүр мөн жилийн 9 сард Орос Монголын гэрээ байгуулахаар зөвлөлдөж байсан үед Богд хаант засгийн газар дотооддон Өвөр Монгол цэрэг оруулах төсөв зохиож эхэлвэ.
тус оны хойно хагасаас Богд хааны засгийн цэрэг Өвөр Монголд орж ирсэн нь олонтой харагдах болов. Богд хааны цэрэг болон Өвөр Монголын Монгол хушуунд гарсан урвалгааны дайчилгаагаар Өвөр Монголд тусгаарлахыг зорьсон олон бослог гарч байгаа. Нөгөө талаар 1912 оны 9 сарын сүүлчээс хойш Дундад Иргэн улсын цэрэг Ар Өвөр Монголын хил заагаар гол болгон Өвөр Монгол оронд үтэр төргөн томилогдсон ирвэ. Ингээд Дундад Иргэн улс болон Монголын хоорондох харгаан нэн ихээр хурцдаж хэрэг ихтэх зүгтэн орж зэвсгээр мөргөлдөх болов. 1912 оны сүүлчээс эхлэн жил гаруй хугацаанд Иргэн улсын Бээжингийн засгийн газар ба Монголын Богд хааны засгийн газар Өвөр Монголын тойронд байлдаан болжээ. Энэ бол даруй 1913 онд Өвөр Монголд гарсан дайн, өөрөөр хэлбэл үхэр жилийн үеийн болно. Тус бүлэгт энэхүү дайны явцыг өгүүлэн тооцох тул уул дайны түүхийн уг байдлыг сэргэн харуулахыг зорив. Хоёрдугаар хэсэг. Дайны эхний шат. Дундад Иргэн улс болон Монголын цэргийн анхны байлдаан Өвөр Монголд хизээ болсон цаг нь тодгүй боловч Японы гадаад яамны Тайшогийн тэргүүн буюу 1912 оны 9 сарын 9-ний өдрийн тэмдэглэлд Жанжин түн дор бэлгийн улирлын 7 сарын 8-наа Хятад Монгол цэргийн хооронд нэгэн их дайн болов хэмээн гэсэн мэдээ буй. Надад олдсон материалаас үзвэл энэ нь Өвөр Монголд болсон Дундад Иргэн улсын цэрэг болон Монгол цэргийн хамгийн анхны зэвсэгт мөргөлтөн болно. Түүнээс хойш мөргөлтөн олон гарах болж Хятад Монгол хоёр цэргийн байлдааны байдлын тухай мэдээ, амуу хүнс зөөвөрлөх байдал, жиж Хятад Монгол хоёр цэрэг их дайн хийх гэж байх цууч чимээнүүд тухайн үед Японы гадаад явдлын яаманд тасралтгүй дамжигдан хөрч байгаа. Эдгээр материалаас үзэхэд тэр үед Дундад Иргэн улс ба Монголын талын цэрэг туршуулын анги харгавал хоёр талаараа цөм нэг нэгнээ нутаг төрөмгийлсэн болгож байлддаг бөгөөд тэр нь ихэд хурцдаж байсан байна. Гэхдээ байлдсан хоёр талын аль нь ч гэсэн цөм өөрийн засгийн газрынхан нэгдэлтэй жолоодлого ба дайны байрлуулалтаар хөдөлж байсан гэж дурддаггүй. Эдгээр зэвсэгт мөргөлдөөнийг хоёр талын засгийн газрын жинхэнэ бодлоор явагдсан гэж хэлхийн аргагүй. Монголын талаас үзвэл Богд хаант засагт оролцсон өвөрлөгч гаралтай ноёд тогтох удайнаар тухайн дайн байлдааныг биеийн дааж өөрсдөө өрнүүлж байснаас биш тэр болтол Богд хаант засгийн газар Өвөр Монголыг цэргээр довтлох зарлиг болгосон тухай материал олдохгүй. Дундад Иргэн улсын талаас үзсэн ч 1912 оны дундаж болтол Монголыг довтлох талаар тэмдэглэл харагдахгүй. Гэтэл энэхүү зэвсэгт мөргөлдөөний дотор Өвөр Монголын нийгмийн самун байдал улам хэцүүдэн бүхэл хушуу чуулган нь түүний нөлөөг хүртэн дайны уур амьсгалд хамрагдан орсон байгаа. Түүний тухай доорх мэд тэмдэглэл буй. Гадаад Монголын үеийн самууныг цуурайтан дагаж Өвөр Монголын засаг тушууны ван удаагаар нодлонгийн 8 сард тусгаарласнаа тунхаглан дуунэн пог эзлэн авахын цаг дор тогтох бээр мөнч урван босож зүү Монголын умард хэсгийг нэг үе халдан туйтгсан боловч хэрэг нь томорсонгүйгээр намдахгүй дор энэ мэтчлэн Ар Монголын тусгаарласны нөлөө нь Өвөр Монголын хорчин Горлос зэрэг аймгийн хошуудад хөрч байв. Монгол хүмүүн ам хамгийн олон байсан түшээ тушуу, тухайлбал хорчин баруун гарын дунд хушуу, жич түүний хөрш хушуунуудын монголчууд хүрээний хаан тулсыг цуурайтан дагвай гэсэн мэдээ гарч байгаа. Түүнийг доорх материалаас мэдэж болно. Түшээ тувангийн хушууны харьяат монголчууд нь дэрэгдэх хушуудын монгол хүмүүс болон нутаг усанд үндэс үхий манж Монголын морьт хулгай луга холбоолж Өвөр Монголын тусгаарлахыг тунхаглаж хэдүү их буу хөдөлгөж Ли Чунсяныг эзлэн аваад одоо улмаар түүнэн фөвд айрв хэмээмөө гэжээ. Нэг бас 12 сарын 19-ний өдрийн гадаад яамны мэдээнд 11 сарын 26-ны шөнийн урд хуучид тагийн сүмд ирсэн Монгол хулгайнаар Кайжуу сайныг эзлэхийн зэрэгцээ
гахайн сүмд их цэргийн үлдээгээд суурин газар болгосныг тагнан мэдээд явган ба буут 2 ангийн хурж ирэхийг хүлээн зам хуваан дайрахаар болов гэж мэдэгджээ. Энд дурдж байгаа Монгол хулгай гэдэг нь Ар Монголоос орж ирсэн цэрэг анги юм уу? Эсвэл өвөр Монголын урвсан цэрэг юм уу гэдэг нь тодорхой мэдэгдэхгүй боловч юу ч гэсэн энэ үед урван боссон монгол хүмүүс Монголын зүүн хэсгийн төв орон болсон Калиусян орчмыг эзэлсэн нь тодорхой байна. Богд хааны засгийн газрын цэргээс хамгийн эрт өвөр Монгол томилж ирүүлсэн бол Баргын Дамдын сүрэнгийн удирдсан Хошууч анги байна. 1912 оны эцсээр Дамдын сүрэнгийн цэрэг Ар өвөр Монголын хэлийн зааг оронд сууж өвөр Монгол зүг довтлохоор бэлтгэж байгаа. Тэр үед Богд хааны засгаас төрийн түшээ гүмба их жанжны хэрэгэм цол хүртсэн Бавуужав мөн өөрийн цэргийн удирдаж Богдын зарилгаар өвөр Монголд орж ирсэн бөгөөд түүнийг Югзар хутагт галсан даш Сэмээр туслаж байв гэдэг үг хэллэгч буй. Хэдүүнээс Даргангийг дайрах санаатай байсан Бавуужав тул түүний өмнөх Шилийн голын нутаг нь харалтыг нь аяндаа татах юм а. Дамдын сүрэн Бавуужав хоёрын цэрэг холбоолон өмнөш орсон гэдэг мэдээж буй. Бээжингийн засгийн газар хүрээний цэрэг өмнөш халдсан мэдээ буй гэж мэдэж байсан боловч цэргийн тоон олон бус сэргийлж устгахүйд орж басч хялбар гэж үзэж байсан бөгөөд чухал боомтыг сахин сэргийлж хулгалдан өмөрхийг нь бэхлэн хааваас цэрэг томлон устгах хэрэггүй гэдэг чиглэлд авч сэргийлэх бэлтгэлэн бэхжүүлж зэвсэгт мөргөлдөөнөөс зайлсхийхийг цэрэгтэн зааварлаж байгаа. Гэхдээ түүний цаана нь Оросын ба Бээжингийн засгийн газрын харилцааны санаа зорилт оршиж байсан гэдэг юм а. Гэвч Бээжингийн засгийн газар нь Монголын талын зэвсэгт халдлага болон өдөөлөг өдөр тутмын болж байтал мөн Монгол цэрэг рүүгээ эсэргүүцсэн байлдахыг хориглож байсныг уг шалтгааныг мэдэхгүй. Ар Монголын цэрэг өвөр Монголын газрыг эзлэн урагштай дотогшилж байх байдалд Иргэн улсын засгийн газар шахагдан бодлогоон өөрчлөх болов. Үүнээс Иргэн улсын цэргийн гэдрэг дайралт эхлэв гэдэг юм а. Одоо болтлох түүх судлалын маргаанд энэ нь нэг асуудал болж ирэв. Тухайлбал Иргэн улсын талаас үзвэл өвөр Монгол нь Ар Монголын адил тусгаар тогтнох байдалд орох түгшүүртэй тул Бээжингийн засгийн газрын хувьд аргагүй Монголын эсрэг гэдрэг довтолж эхэлсэн юм гэдэг юм а. Гэхдээ үүний тухай Монгол улсын түүхийн сурах бичигт Бээжингийн засгийн газар Монголыг Иргэн улсын нэгэн муж болгох гэж түрэмгийлэх бодлого явуулав. 1913 оны ихэр өвөр Монголд Иргэн улсын их цэрэг хэдэн газраар орж өвөр Монголын ард түмний үндэсний эрх чөлөөний хөдөлгөөнийг харигсаар дарангуйлж нэн цаашлан Ар Монголыг довтлох болов. Ингээд Монголын цэрэг хүнд өрөх байдалд байлдаан өрнүүлж Иргэн улсын довтлолтыг эсэргүүцэж байваа гэжээ. Монгол улсын талын энэхүү ойлголтоор бол өвөр Монголын нутагт Иргэн улсын цэрэг суулгасан нь мөргөлдөөний шалтгаан болох ажээ. Монголын цэргийн ажиллагаа нь Иргэн улсад авч хэлбэл дайчин гүрний сүүлчээр Монголын асуудал үүснээс нааших хамгийн муу хэрэг болсон байна. Иргэн улсын сонин сэтгүүлд үүнийг ширүүнээр хэлэлцэж Дуанширүү, Шүүшүүжан, Янсишан, Хуухан Мин зэргийн хүчээр номготгох бүлэгтэн хэмээгдэж хүмүүс идэвхтэй хөдөлцгөж байгаа. Энэ байдалд 1912 оны 12 сарын 11-ний өдөр Оросын элчингээс Бээжингээс явуулсан захиргаанд Дундад Иргэн улсын сонин мэдээнийхэн ба нам бүлэгтнийхэн Оросын эсрэг ухуулгаан үргэлжлүүлэн чангадахж буй хүрээг дайлах аян цэргийг зэвсгэлэхээр илээр хандивын мөнгө цуглуулж буй зөвлөгөөний хурдын дараагаар тэргүүлүүлсэн улс төрчид цөм энэхүү учирт оролцов. Засгийн газар зах улсын доторх цэргийн зээлхийн төсвийг ярилцаж аян цэргийн төлөвлөгөө хийж эл газарт үүний төлөө идэвхтэй арга авч буй гэжээ. Бээжингийн засгийн газрын зөвлөгчийн яам ба хуурай замын цэргийн яамны жолоодлого дор юуны өмнө Даргангийг дайран Монголын цэргийг устгах дайны зорилгыг тогтоовоо. Залгаад халуун гол, цахар, шанси, сүүён цууга
цэргийн дайралт бараг адилхан цагт эхэлсэн байв. Даргангийн дайралтад иргэн улсын цэрэг ихэд ялагдаж, даргангийн өмнө талд байгаа шилийн голын газар Монголын цэрэгт эзлэгдэв. Энэ үед иргэн улсын цэрэг бараг цум шилийн голоос ухарсан байв. Тэгээд Хятадын засгийн газар Улаан хад ба Кайлууд орж цэргийн байрлуулалт хийж, даргангийг эзэлсэн гадаад Монголын цэргийг хөөн гаргахаар Жанжхүүгээс Ийжооны цэргийн явган цэргийн 2000, Морьт цэргийн 1 дундад анги, Бууд цэргийн 1 дундад ангийг халуун голоос Ийжоон цэргийн 2000, Хувай жуан цэрэг 1000, Шадар цэрэг 2 хороог, Жанжхүүгээс 500, Хуй Хуан Чин хотоос Шадар цэрэг 2 хороог, Жич Шанши Хуурай замын цэргийн нийлмэл багаас 1 бригадыг тэнд төвлөрүүлж, даргангийг дайрах хүчин чангадах. Хэдүй тэгсэн боловч 1919 оны 11-р сард Мар Монголын өөртөө засахыг үгүйсгэх болтол иргэн улсын цэрэг даргангад орж чадсангүй лээ. Анхан шатны баруун талын дайнад бараг цөм шилийн голын хавцаа явагдав. 1912 оны сүүлчээр иргэн улс ба Монголын хоорондох хоёр цэргийн мөргөлдөөн үүснээс нааш шилийн голын чуулган ба зүүн талын 100 үдийн чуулган том бочин байдалд ороод байв. Энэ хоёр чуулган нь хөлөн буурих шиг богд хаант засгийг дагахаар эрсдэс хөдөлцгөөсөн бус бөгөөд цахрын зарим хэсэг мэтэр эсэргүү зогсолт явсан ч буй. Мөн бас Эгцүү Улаан цавын чуулган мэт өнгөн дээрээ иргэн улсыг дагаад үнэндээ богд хаант засаг руугаа өргөжлүүлэн харилцаж байсан ч бишээ. Өдөр тутам бочуурч байгаа байдалд энэ хоёр чуулган ямар овроор хандвал зохион өөрсдөө тогтоож чадлагүй хар шар нийгмэрийн самгардаж байв. Гэхэд 1913 оны зэвсэгт мөргөлдөөнд хамгийн их хохирол амссан нь энэ хоёр чуулган юм. Шилийн голын чуулганы нутаг нь дундад ба баруун өвөр Монголын хойд хэсгийг бүрхэж Ар Монгол руугаа шууд залгалдаж байдаг. Тухайн чуулган нь иргэн улс ба Монголын хоорондох халахвч орон болж байсан учраас түүний өмнөх цахар орон цохилтод учирсан боловч хохирол нь бага байв. Монголын талаас шилийн голын дайнд оролцсон нь Дамдын сүрэнгийн удирдсан баруун замын цэрэг болон Бавуужив Хайсан хоёрын удирдсан дундад замын цэрэг байв. Дамдын сүрэнгийн дор байсан 1000 цэрэг бүгдээрийн цөм өвөр Монголын хүмүүн бөгөөд Дамдын сүрэн 1912 онд тэднийг хөлөн буур шилийн гол цахраас элсэн авсан юм. 1913 оны 1 сарын дунджаар Дамдын сүрэнгийн удирдсан цэрэг нь иргэн улсын цэргийн 7 нуурын хуарныг авахар довтлоход иргэн улсын талаас умардын шин цэргийн 1-р дивиз дарга нь Хэзүн Ленийг хөдөлгөж 7 нуурын баруун хойных эвсрэх газарт ширүүн дайн хийвэ. Монгол цэргийн дайралт эхлэмж хөдөлгөөнд шалмгай Монголын Морьт цэргийн салбар анги 7 нуур орчим шовдлон орж иргэн улсын цэргийн буцах замыг тасалсан тул иргэн улсын цэрэг бүслэгдсэн байдалд орж ширүүн дайнд хагас тооны цэрэг нь алагдаж үхэж шархстад 180% хүрч тун ихээр хохирсон байна. Иргэн улсын талынхан энэхүү учрыг чухал болгон тухайн газрын цэрэг гол хүчний шин цэрэг хүрэхээс өмнө дайсны дайралтыг шунгаан гол 7 нуурын хойгоор урсах голд хориглох хэрэгтэй гэж зарлигдж байв. Тэгээд Хуурай замын цэргийн 3 дугаар дивизийн 3 дугаар бригад дарга нь Луужин Сяны 8 дугаар дивизийн 16 дугаар нийлмэл бригад дарга нь Ванжусян Хувай жуан цэргийн Морьт цэргийн 1-р бригад дарга нь Чинвэзүнгнийг 7 нуур орчимд томилоод бас халуун голын Ийжоон цэргийг баялдааны байдлыг үзэн туслуулахаар дайны бэлтгэл хийлгэв. Энэ үед 1913 оны эхэнд цахрын зүүн хэсэг ба халуун голын хойд хэсэгт иргэн улсын цэргийн хүч 21400 хүн болсон гэдэг юм. 7 нуурын Батлан цахих сайд Хувай Чинван Монгол цэргийг эвдэхээр шийдэж Бууд цэргийн харвалгааны хамгаалалд ор давуулаг олон цэргийн хүчээр гэдрэг дайралт хийвэ. Гэвч илэрхий ялалт олсон байдал мэдэгдэхгүй. Тус газар цугаа иргэн улсын цэрэг явган Морьт Буут ангийг хамтруулсан 4000 хүн олноор дайнд гарсан гэдэг боловч
магад тоон мэдэгдэхгүй өгөөд ерөнхий дээрээ цэргийн цүр алдагдсан баймаа гэж мөгдөнд суусан ерөнхий консулын газраас Японы гадаад яванд явуулсан 4 сарын 30-ны өдрийн мэдээнд тэмдэглэж байна. 1913 оны эхэнд Бавуужав, Хайсан, Наван гомбо нарын удирдсан Даргангийн чиглэлийн цэрэг Өвөр Монголыг дахин давтан дайрч байв. Эдгээр цэрэг юуны өмнө 1-р сард Даргангийг дайраад ялалт олж Бээсийн сум, одоогийн Шилийн голын төв Шилийн хот жиж түүний орчмоор гарч зүүн өмнө шуургачлав. Бавуужав, Янкүсү нар хэдэн мянган цэргийн хүчээр Бээсийн сумыг довтолсон нь иргэн улсын цэрэг болон Монгол цэргийн эсэргүүцэн байлдсан хамгийн анхны дайн болсон бөгөөд түүнээс хойш Монголын цэрэг Шилийн голын үзэмчин хийгээд 100 үдийн их бангийн сүм, Мисан сум, Шавартай, Шардава зэрэг газрыг эзэлж байгаа. Бээсийн сумын байлдаанаас хойш иргэн улсын сахих цэрэг удаа дараалан ялагдсан ухарч байв. 1912 оны 4-р сар болохоос өмнө Шилийн голын зүүн хэсэг 100 үдийн аймгийн хишигтэн хошуу Өвөр Монгол цэрэгт эзлэгдэв. Одоогийн засаг захиргааны хуваараас үзвэл их төлөв Шилийн голын зүүн баруун үзэмчин, зүүн баруун сүнэд, Шилийн хот, Эрээн хот, Улаан хатын баруун байрын хишигтэн зэрэг газар эзлэгдсэн байв. Энэ үед их бангийн сумын чиглэлд иргэн улсын гол хүчний анги томилогдсон байв. Монгол цэргийн дайралтанд их бангийн сум Долон нуураас 230 гаруй км газар буй хэмээмээ. Дэх тус газрын суугаа явган цэргийн нэг хороо, Умардын Ээжон цэргийн нэг анги, Монгол цэргийн өмнөшлөхийг сонсоод онцгойлон урагшлуулан орол суулгасан гэдэг. Буут цэргийн нэг хороо, тус хороо нь өнгөрсөн 4 сард 500 гаруй Монгол цэргийн дайралтад учирч гинтийн хэрэг дор ямар ч бэлтгэлгүй тул буут цэрэг нь нэг буу буудалгүй дутан, явган цэрэг нь бас үхэж шархагдсан 20 хэдэн хүмүүний хаяж Долон нуурын зүг дутаа гэжээ. Энэ явдлын тухай дээрх гадаад яамны тэмдэглэл нь мөгдний цагийн сонины мэдээтэй адилтар байна. Тэр сонинд тиймхүү байлдсан учир буй бөгөөд дундад улсын шинээр элсэн нэгэн анги цэрэг оролцсон мэтэ. Шөнөөр нэгэн анги Монгол цэрэг болон дээрэмчид Хятад цэргийг гинт дайрснаа төдийлөн эсэргүүцсэнгүй 40 хүмүүн өгөж Монгол цэрэг их буу 3-ыг булаав. Энэ бол бас 4 сарын 4-ний учир болоо гэжээ. Үүнийг мэдсэн иргэн улсын туслах анги хэдэн мянган Хятад цэрэг мордож тухайн газар руу очсон дор Монгол цэрэг хэдийн буцаж яваад учир үгүй болсон байв гэжээ. 4 сарын 8-ны өдөр халуун голын захирагч Шуан Силэн Бээжингийн засгийн газарт хишигтэн суусан иргэн улсын цэргийн ядагдан ухарсныг мэдүүлж байгаа. Залгаад Жимпин, Лиси баарны баруун тал цөм автсан байна. Энэхүү бачин байдалд Шион захирагч бэр мөгдний захирагчид цагдгаан явуулж Калиудор суухыг мөгдний умард замын сэргийлэн цагдах цэргийг Лиси дор шилжүүлэхийг хүсмээ. Бас Улаан хатдор зөөврийн товчоог байгуулж цэргийн хэрэгсэл зөөвөрлсүгэ хэмээн засгийн газар дор цахилгаандаа гуйсан байв. Дараа нь 5 дугаар сарын 11-нд 1-р дивизийн командлагч Лиху Зонаар баруун цөмдийн хошууны сүмийн орчин давуулаг хүчтэй Монголын цэргийн нэг анги дор тааралдаж цусан байлдаан хийж шөнө болсноо Ли ноёны бөхсөн дор сум нэвтрэн шархтаж доорх цэргүүдийн их хагас нь үхэн шархтаад пулемет буу 2 жич амуу хүнсийг орхиод ухарсан бөгөөд нөгөөх шансигийн хязгаар дах байлдаан дор иргэн улсын цэрэг гашуун бэрх дайн дор автаж улмаар бугат болгосон туулын сян зэрэг газар Монголын цэрэг дор автах болов гэжээ. 4 сарын 8-ны өдөр бугтын чиглэлд Хятад цэргийн явган мордотраад дайралт хийж Монголын 30 гаруй цэргийг буудаж авсан боловч Монголын талын жагсаал эвдэрсэнгүй ширүүн тулдаан үргэлжилсээр байж эцэстэн иргэн улсын их буугийн ширүүн галлалтанд Монгол цэрэг ядагдан ухрав. 4 сарын хуучтаар Долон нуурын дэд захирагч Пүльян Зүй Бээжингийн засгийн газарт доорх мэтээр мэдэгдэж байгаа. 14-ний өдөр Монгол цэрэг
1500 гаруй хүмүүн шөнө дөлөөр бэлтгэл гүйцээгүй байх үедээр бачимд айрав. Хятад цэрэг үхэж харагдсад олон бөгөөд булаагдсан буу зэвсэгч баггүй. Хишигдэн нутгийн ард аюун имэж тогтворгүй болов. Учир иймийн тул суугаа тусгаар баригатын дарга Чинвэ зууныг Харьяа цэргийг нь явуулж түргэн ирүүлж туслуулав гэж буй. Монгол газрын ойлгоос үзвэл 10 сарын үеэр Монголын цэрэг Шилийн гол дах Иргэн улсын цэргийн хоорны голчлон сөнөөгөөд хэдэн салбар анги салж цахар оронд төрж 100 удийн хойд хэсэгт гүн орж Шилийн голын бүхэл нутгийг эзэлсэн байгаа. Тухайн үеийн дундад Иргэн улсын цэргийн жолоодох газараас Бээжингийн засгийн газарт өгсөн мэдүүлэлтэд хүрээний цэрэг жинхэнэ төв жагсаалгүй бөгөөд ердөө манай санаандгүй байхад дайран манай цэрэг байлцууга хэмээтэл хэдийн холдон бараагүй замхармаа. Тэдний морины туурайны хурд нь аюун шигтэй бөгөөд илрэх арилахыг нь төсөөлхийн аргагүй тул манай цэрэг үнэхээр мөнгөн зүдэрчгүй гэж тэмдэглэв. Тэр нь хөдлөмтгий шинж үхээ цөөхөн хүмүүний морьт цэргээр гиндүүлэн дайрч дайсныг самгардуулах гэдэг Монголын уламжлалт партизан дайны арга байв. Иргэн улсын Монголын тагнан байцаах ангийн тэмдэглэлийг үндэслэвэл өвөр Монголын ил хошуу нутгийнхан Монголын цэргийг туслан дэмжиж байжээ. Дээр дурдсанчлан Шилийн голын бүхэл нутаг 100 удийн их хагас өвөр Монголын дунд бие Улаан цавын зүүн хэсэг зэрэг газар Монгол цэрэгт эзлэгдэв. Ингээд Богд хааны засгийн газрын цэрэг давшин гарах газар бүртэн Угсхаа нэгтээ өвөр монголчуудын дэмжлэгийг олсоор Бээжингээс 200 км холгүй Долон нуурын балгасанд шахан хүрв. Монгол үндэстний тархаж үхээ нутгийг 1913 оны намрын үеэр ийхүү бараг бүхнээр нь буцаан авсан байгаа. 3 сарын 14-ний өдөр Лондоны Таймс сонины олон улсын хэлтсийн Абрахамд өгсөн Моррисоны захидалд хүрээнээс чуулалт хаалга хүртэлх цахилгаан утасны 3/2-1-нд тусгаар тогтносон монголчуудын гарт оров. 3/1 нь хятадын тариаланчдын бүсэд байвч монголчуудын дайралтад учрах аюултай болоод байна гэжээ. Иргэн улсын цэрэг дайн эхэлснээс нааш үндсэндээ ядагдав. Моррисоноос шалмгайлан урагшлах Богд хааны цэргийн ажиллагааны тухай өгүүлэхдээ Монгол цэрэг Монголын бүх нутгийг дэвжрүүлв гэж гайхсан бөгөөд байдал хэрвээ энэ мэтээр үргэлж илвэл одоогийнхоос улам илүү хүн цочмоор хэцүү болно гэж байваа. 7 сарын 1-нд Бээжингийн засгийн газарт дэвшүүлсэн бичгтээ тэрээр дээр дурдсан байдлыг задлаад иймээс эсэргүүцэлдэж байгаа хоёр талаараа түргэн эвсэхгүй бол болохгүй гэж ач тач мөргөлтгөөс зайлж аль түргнээр эвсэх бодлого авбал сайн гэж дурдваа. Он Латимор бас Богд хааны засгийн газрын цэргийн тухай хүрээнээс томилсон аян цэрэг бүтэмжгүй биш гэж байсан бөгөөд тэд нар хөрсөн газар бүртээ хятад цэргийг эвдсэн бөгөөд тэр зуураа жанжгүйгээс умарч дайнд их ядалт олж байсан гэж тэмдэглэжээ. Түүний хэлэхээр Иргэн улсын цэрэг шинээр сургуулиуд хүртэж шин маягийн зэвсгээр зэвсгэлсэн тухайн үеийн шилдэг цэрэг анги байсан боловч байлдах бүр ялагдаад байсан тул аргагүй эвсхийг хүсэх болов гэдэг юм аа. Ийхүү явцад Иргэн улсын төлөөлөгч болон Монгол цэргийн хушууч ангийн дарга Дамдын Сүрэнгийн хооронд хэлэлцээр хийх болов. Тэр үед Иргэн улсын төлөөлөгч Дамдын Сүрэн хэрвээ Иргэн улсыг дагуул их чунтан өөрийн биеэрээ вангийн цэрэг хүртэх ёсыг гүйцэтгэн угтах болно гэж Иргэн улсын саналыг уламжлав. Дамдын Сүрэн Бээжингийн саналыг хүлээн авсангүй тул хэлэлцээр нь бүтэлгүй төгсөв. Иргэн улсын эвсэх зөөлөн бодлого нь Дамдын Сүрэнд үйлдэл гаргасангүй боловч бусад талаар харин бүтэмжтэй байгаа. Жишээлбэл тэр үед Сүндийн талын цэргийн ерөнхий жолоодогч байсан Насан Арвжих Иргэн улсын талын хүсэлтийг хүлээж Бээжингийн засагт орж өгөв. Насан Арвжих үндэсний чөлөөлөлтийн хөдөлгөөнөөс урвав гэсэн мэдээ Богд хааны засгийн газрыг ихэд цочов. Энэ нь Богд хааны цэргийг тун ашиггүй байдалд оруулав гэдэг юм аа. Богд хааны засгийн газрын цэргийн жолоодогч урвсан энэхүү учир нь үнэхээр тухайн засгийн газрын ажиллагааг дотоодоос нь гуйвилсан хэрэг болох юм. Түүний дараа баруун хэсгийн дайны
Монгол цэрэг эемх тэгмэлгүй байдалд орсноос ялагдаж эхэлсэн нь Богд хааны цэргийн явдлын төлөвлөгөөнд оролцож байсан насан арвчхийн урвсантай холбоогүй хэрэг биш байхаа. Богд хааны цэргийн баярдааны нууцыг тэр нарийн мэдэж байсан дамжиггүй. Морисоны бичснээс үзвэл Бээжингийн засгийн газар насан арвчхийн 7 сарын 21-ний өдрийн цахилгааныг олсон байв. Үүнээс үзвэл 7 сарын дунджаар Бээжин болон насан арвчхийн хооронд хэдийн холбоотой байсан бололтой. Тэгээд энэ үед мөн насан арвчхаас гадна мөн 2 хүмүүн лүгээ холбоо авсан гэдэг. Гэвч тэр 2 хүнийг дурдаагүй. 11 сарын 29-ний өдөр Юаншекигийн бичээж Зайтанганд өгсөн Морисоны загталд хэлэхээр бол Ларсон өөрөө Сүндийн дайны газарт очиж насан арвчхыг Бээжинд тосон авчирсан гэдэг юм аа. Нөгөө талаар Бээжингийн засгийн газар иргэн улсын цэрэг Өвөр Монголын дайнд удаа дараалан ялагдсныг чухам том хэрэг болгон үзэж цэргийн хүчээ зузаатгахаар чармайж сэргийлэлтийн чангатгав. Энэ байдлын тухай бас мөгдний захирагч дор зарлигдан 28 дугаар хороог суулган Луухагийн голын баруун дахийг сэргийлүүлэн Ээжүн шааны удирдсан ард замын цагдах ангийг бүхнээр нь жиж халуун голын цагдан сэргийлэх ангийн дарга Мизовяг Лууха голын баруунаа гаргаж Долон нуурын цэрэгтэй холбоолуулж Монголыг дайрах цэргийн захиргааны улаан хот дор оруулж цэрэг зэвсгийг төгөлдөржүүлэхийн зэрэгт Монголын цэргийг умар зүг шахан Өвөр Монголын хявцаан дор дайсны барааг тасал тугай. Үүнийг бол бас эргэн улсын 2 оны 8-9 сарын завсар дор болгомой гэсэн байдаг юм аа. Үүнчлэн 1913 оны 8-9 сарын завсрын үеэс зүүн хэсгийн дайны байдалд эргэлт гарав. Тухайлбал эргэн улсын цэрэг хориглолтоос дайралтанд шилжиж байв. Онцгойлон баруун хэсэгт мөн тэр намраас Богд хааны цэргийн хүн сангалт бэрхтэж эхлэв. Баярдааны газраас Богд хааны засгийн газарт хандан буу сум түргэн эрүүлтгвэ гэсэн бочим шаардлагынуудыг дахин давтан гаргаж байсан боловч засгийн газараас хариу олсонгүй билээ. Энэ үед Богд хааны засгийн газар Оросын шаардлагаар эргэн улс руугаа Өвөр Монголын дайныг зогсоохоор хэлэлцэж байсан гэжээ. Нөгөө тэгвэр мөн 1913 оны сүүлч хагасаас Орос, Хятад, Япон зэрэг улсуудад яаж хандах тухай Богд хааны засгийн газрын ноёдын санал нэгдэлгүй болж улс төр улам бодлоонтой байдалд орж байв.